Corona. Also. Bueno. Юу юу гэсэн? Мэдгүй ч яваа орон ажил та. Тэр юм ааши. Уучлах юм бол яах ч удаа. Наад таа устдах хөө мөрдөг. Йоо та зүгээс орч харагдах. Йоо. Шун ян дурын дугаар л орч байгаа. Шалгал болгаар. За. Утас байхгүй. Төрөвч байхгүй. Аха! Утсараа нэг оруулчих. Юу? Тийм. Би бүрөөс юм байлаа. Би бүрөө өгс юм уу? Тийм тийм. Тэ та өчтө гараас тусламж тэ. Тийм за. Үнэ тоо. Бүрөө. Yeah. Эй, би өнөөдөр онцон мен өөр жоохон моцсон байна. Чи сэтгэлээс дэлхийн юм нөхдөдсэн байна. Надад гавталтаа. Өчтө тө юу бэрэд? Начид ямар утс вэ? iPhone 6 шүү дээ. Наа ч одоо хэдэн он их үлээ? Аа 6 жил өрч шүү дээ. Юу ээ чи одоо болилт байна. Энд чинь юу 6 жил энэ чинь 2016 онд гарсан мэттэй. 14 чи одоо надхаа болилт байна энийг бэр. Юу юм? Тэгээс өөр юм уу? Тийм ээ тий надхаа зүгээр бэр би ч юмдаа бэлдэж чинь. Яа шал. Надад надад өгч юм уу те? Би дахиад ийм хит хит дууцаа авах чадал надад байна. Би нээс нэр чадал. Өө чиисээ яга хоцорж ирсэн юм. Ба яг хэвтэй байна. Тэгэл автобусаар. Би ч одоо автобусаар яваад байгаа юм. Тийм шүү. Мэчи миний машиныг мичан битгэлээ. Машин авчих юм. Тийм ээ болно. Надад ахаа ингээд хит хит машин авах чадвар надад байна. Чи зүр надад хав. За за миний найз ингэж явах. Амаг ашиглаач аваа. Хөксөн. Аа яваа. Чи энэ бөөрн дутагдлаа орцныг хөөгдөд нэг бөөр хөксөн шүү. Дотор чи бөөр бий үстэ хөксөн. Энэ аа өөр хүн би нараа. Монгол хөксөн юм уу? Тийм шүү. Бөөр. Тийм бөөр хөксөн шүү. Гэхдээ дотор чи бөөр бий үстэ хөксөн. Бий штэ хөксөн. Мэ чи нөөрэө бөөр штэ. Минд би хоёр бөөрөө. За хоёулыг нэг өчөлд би нэг бөөрөө төгсөх гэж. Тэгээ тэгээ. Доор нь миний дугаарыг өчөөд мэдээлэл авъя гэж бичих. Над руу холбогдно гэж. Одоо очих өгч. Ямаа нэм халан дээр одоо өчөө. Одоо өчөө. Яа, тахиж тэгж уухгүй. Хөөй. Торгуулын 150 мянган төгрөгө билд. Дээ ёо. Ирүүл болсон юм зү? Аа. Болсон юм уу болоогүй юм уу? Ашаас. Тэ 150 мянган төгрөг биш. Хамгүй байхгүй шүү дээ. Охин үлээ нонд. Аа байна, сайн байна уу дарга? Байгууллагын мөнгө яваад байна. Байгууллагын мөнгө юу мөнгө лээ? Чи өгдөг байж байгаа явуулж таа чи. Аа тий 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 за за ойлголоо дарга. За одоохоо. За. Эй, би өнөөдөр онцон мен юу хийх юм бэ? Баггүй ч. Яалаа. Шууд хараа удаа. Эй, та манай хаач болох хацаач хөө. Ой. Өнөөдөр би тоцсон. Өнөөдөр би нэг ч үгүй гад. За яа. Аа сонч. Гүлэм нэрэ тэр штэ. Тэгэж болохгүй те. Үгүйш. Үгүй. Яст гом авчдаг уу? Явж чадахгүй гэж яваад ирэв чи. Яста. Йоо. Hey, everybody.
Уже одна будет, ты чё?